байна уу? Байна уу? Оо, сайн байна уу? Нямдэлгэрдээ ярив. За, өдрөмдөг хөргөө, өдрийгээ сайхан өнгөрүүлж гинөө та. За, бид нар нийслэл Улаанбаатартаас Утастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаа маа. Тэгэхээр юу юм танд ГЭГЭЭН хайрын баярын мэндийг хүндэтгэх хөргөө. За, манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт хань Алтанбаганаас тань зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. За, сайн ханаас нэлгэсэн мэдчилгээг тандаа дамжуулж өгье. Юу юм чамдаа ГЭГЭЭН хайрын баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна. Хайрлаж хайрлуулахад зүрх яаж тогтолдгийг, хүн хүнээ дүүргэж бүтэн болдгийг чамаас би мэдэрсэн. Надад итгэж хайрлсан, нандин бүхнээ зориулсан, амьдралд мандсан нар минь юм шүү чимэн. Хүнд хэцүү, баяр жаргалтай, уйтгарх өнөхтэй бүхэл зүйлийг хамттай л байж бүгдийг туулаад гарах болно. Ханийгаа уурлуулж гамдааж байсан бол намайгаа уучлаарай. Энэ амьдрал би чамтайгаа учирсандаа дэндүү их жаргалтай байдаг. Амьдралын минь төшөг толгоор болсон үдсгэлэнгоо сайхан хандаа хязгааргүй хайртай юм шүү гэдэ. За, дуучин Ишиг далай Наки 2-ын дуулсан аз жаргалын дуу хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, дараагийн дууг нь ханаас мань асуугаад дуртай нэг дууг нь явуулаарай гэсэн байгаа. Эхлээд ойлаа тань зориулсан дууг сонсоод иргэд толбогдё. Та утсаа битгээс алгаарай. За. Oh.
Насан туршид намайг авэх наран хэдэл хань минь. Нарт их хамт тоолох нэг насны хайрын минь чамда хязгааргүй хайртай шүү. Амьдралын минь төшөлт болгоор олсон зүрхний минь нөгөө тал болсон чамда гэгэн хайрын баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэдэг. Хайрт хань Алтанбаганаас хань Нямдэлгэрдээ илгээсэн төчлөгөө бид дөнгөж цаг хүрглээ. Эргээд Нямдэлгэртэйг олбогдъё байна уу? За хар таных нэлгэс өмдчилгээ таалагдсан болов уу танд? Аа баян хоёрын. Хм. За тэгэлгүй яах вэ? Энэ оронд та сонсохтойгоо бодож амжсан болов? Баярцанглийн. Хм. За баярцанглийн ямар туг явуулах вэ? За айгүй олон жилийн өмнө гарч ирсэн гэвэл одоогоос 9 жилийн өмнө гарч ирсэн баяр цэнгэлээ For You гэдэг бас сайхан дуу байдаг. Одоо зөвхөн чамдаа гэдэг нэртэй. За хайрцангуу наан гарсан гэвэл одоо нэг хайрын дуу гэдэг дуу байдаг. Хайрын дуу сонсох уу те? За тэгвэл ойлаа дуугаа сонсоод эргэж толбогдъё. Утсаа битгий салгаарай та. За Сая Алтанбаганаас хайрт хана Нямдэлгэрдээ илгээсэн өмтчлөгийг хүргэж дууслаа. Эргэж Нямдэлгэрдээг олбогдъё байна уу? За, яг өдөрхөн өчүүд Алтанбаган маань хоёулынгийн сонсоод сууж байгаа. Тэнд хандаа хандаж эхэлэх үе байгаа болоо. За.
Тэглгүй яг хонь хөмтчилгээ Нямдэлгэрд маань бас гинти мэлэг болсон баха. Төрийнх амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал нь өргөж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөө. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэ өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. Баярлаа. За бидэнд олгосон баярлаа. За. За баяр та.